эдийн засгийн шин зэрэглэлтийн бодлогын хүрээнд хот бол энэ жижиг дунд бизнес эрхэлж байгаа, худалдаа үйлчилгээ эрхэлж байгаа эдгээр хүмүүст бол маш том боломжуудыг гаргаж эхэлсэн. Тийм учраас өнөөдөр энэ баялаг бүтээгчтэй холбоо жижиг дунд бизнес эрхэлж байгаа эдгээр хүмүүстэй зайлшгүй бид нар нягт одоо ойлголцож хамтран ажиллах шаардлагатай гэдэг үднээс өнөөдрийн уулзалтыг хийлээ. Ирэх 7 хоногоос тодорхой салбарын одоо үйл ажиллагаатай чиглэсэн санамжчид байгуулах, жилийн төлөвлөгөөгөө гарах төрийн бас байгуулах хувийн хвшилтэйгээ хэрхэн үр дүнтэй хамтран ажиллах талаар бид нар тодорхой саналуудыг солилцож өнөөдрийн уулзалтыг хийлээ. Уулзалт маш амжилттай боллоо гэж ингэж ойлгож байна. Нийслэлийн салбарын тамга газартаа хамтран ажиллах одоо хамтран ажиллагаа эхлүүлж байна. Энэ юу гэх юм бол нийслэл дээр 2022-23 оны ажлын нөлөө батлагдсан байна. Мөн одоо хөдөлмөр хэлтийг дэмжих үндэсний зөвлөлт хуралдаж шийдвэр гаргасан байна. Тэгээд өмнө нь одоо жилүүдэд 5 төрлийн арга хэмжээ хэрэгжүүлдэг байсан бол энэ жил одоо 2 арга хэмжээ нэмэгдэж орж ирсэн юм байна. Ногоон ажлын байрыг дэмжих, эмэгтэйчүүдийн хөдөлмөр хэлтийг дэмжих гэдэг 2 том хөтөлбөр хийлж байгаа юм байна. Тэгээд энэ хөтөлбөрүүдтэй одоо манай байлгын бүтээгч дэмжих холбоо, мэргэжлийн нэгдсэн холбоо гэдэг зүйлүүд хамтран ажиллахаар одоо тохирцлоо. Цаашлаад бол бид нэ жилийн дунд үйл үйлчлэгээ эрхлэгчдийг одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор олон төрлийн үйлчлүүдтэй хамтан ажиллах талаар ярилцлаа. Энэ дотроос бол бидний анхаарал татчихнууд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих буюу стартап компаниудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тал дээр бас илүү төлхөө ажиллах тийм ээ. Тэгээд ахмад настангууд байн бас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, бүхлийн бэрхшээлтэй эрхтэн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гэдэг маш олон одоо хөдөлмөрүүдтэй хамтран ажиллахаар болж байна.